Сайн байцгаана уу? Намайг Инх Мөнх гэдэг. Би Idol Records-ийн продюсер байна. За цагаан сар гэдэг бол хүн болгоны хувьд гэр бүлийн баяр. Миний хувьд ч гэсэн ялгаагүй. Бид нэр бөөнөрөө цуглаад, хоол хүнсээ бэлдээд, одоо салаатаа игээд, буузаа чимхдэг гэсэн. За хүүхдүүд ялангуяа төмөс арилгадаг, одоо даалгавартай ундаг байсан. Тэгэхээр тэр бол миний хувьд сонирхолтой мөртлөөс тийм хөгжилтэй гэсэн хэцүү санагддаг байсан. Дурсамж орж ирж байна. Өв гэдэг зүйл нь болохоор миний бол хөгжим байдаг. Энэ бол миний одоо өнөөдрийн хийж байгаа зүйлсүүд маань уялдаад миний амьдралын одоо утга учир болсон юм нандин зүйл гэж хэлж болно. Тэгэхээр одоогийн маань хийж байгаа зүйлсүүдтэй бас уялдна гэдэг маань өөрөөс сонирхолтой тийм гоё байдаг. Хөгжмийн сургуульд ороход хүүхдүүдийг 5 дугаар ангиас нь одоо 12 настайгаас нь авдаг бол би болохоор 7 настайгаасаа суралцаж эхэлсэн. 7 настай үед нөгөө биеэр жижигхэн учраас тэр үед нөгөө жижигхэн хөгжмийн зэмсэг ерөөсөй байдгүй байсан. Тэгэхээр энэ миний урд байгаа энэ хуурыг болохоор Уланбаяр гэдэг хуурч тухайн үед надад зориулаад хийж гардуулж байсныг маш тод сандаг. Тэгээд энийг одоо маш гоё дуурах одоо тийм үүрэгтэй боллоо доо гэсэн тийм одоо их том хариуцлага надад тэр ирж ирсэн. Тэгэхээр тухайн үед нөгөө нэг бага юм биетэй хүүхдүүд зориулсан хөгжим байдаг байсан учраас энэ дуу их тийм шинхэн. Тэгээ одоо бол мэдээж энийг бол том болсон хүн тоглоход бол жоохон бэрхшээлтэй учраас ойрд ерөөсөө тоглоогүй жоохон өнгөцс алдсан байж магадгүй. За цагаан сарын шинийн нэгэн болоход бид нэр бүгдээрээ одоо хөгжмийн гэр бүл учраас хин нэг нь бол хуурдах хэрэгтэй болно. Би болохоор өөрөө их ичимхий бүрэг тим одоо хүүхдээс учраас аль болох хуурдахгүйг одоо боддог байсан. Тэр одоо үед маань тийм маш гоё тийм дурсамж болон үлдэж тэгээд гэр бүлийн маань тэр соёл бол бас тийм дахин татчихгүй байсан болоо гэж бодож байна. Тэгэхээр миний ажиллаж байгаа ажлын үүргийн хувьд болохоор Idol Records болохоор бид нэр дандаа хөгжмийн бүтээлүүдийг бичдэг. Тэр дундаа Монголын хөгжмүүдийг голчлон бичдэг. Яг л Монгол хөгжим бол Монгол хүнээр дамжуулагдж байгаа тэр өв соёл гэж бид нар үздэг. Өөрөөр хэлбэл бид нар одоо өнөөдрийн байгаа бид нар чинь яг өмнөх байсныхаа нэг хэсэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр бидний өөрийн маань тэр ондоошл энэ хөгжмөөр дамжиж бас гарч ирдэг гэдгийг би өөр одоо мах цусаараа бол мэдэрсэн учраас энэ ажлын маань одоо тийм утга учир тэр чигээр энэ өв соёлтой холбоотой гэж хэлж болно. Бидний цагаан сар, бидний өв соёл.